Эцсийн ажил жуулчлалын холбооноос санаачилсан зохион байгуулдаг ITM Mongolia үзэсгэлэн нээлтээ хэлээ. Энэхүү үзэсгэлэнд ажил жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 130 орчим компани оролцсон байна. 20 гаруй жилийн турш хувийн компаниудад төвшөглөж ирсэн ажил жуулчлалын салбарыг төр бодлогоор дэмжиж зохицуулах шаарлалтаа усныг энэ үзэсгэлэнд оролцогчд онцолжээ. Дан ганц уул уурхагаас хамааралтайгаа эдийн засгийг төрөлжүүлэхэд ажил жуулчлалын салбар чухал нөлөө үзүүлэх учиртай. Хэрвээ энэ салбарыг төрийн бодлого дэмжлэгтэйгээр хөгжүүлж чадвал чамгүй хэмжээний долларын урсгалыг дотооддоо татах боломжтойг ажил жуулчлалын салбарынхан хэлж байгаа маа. Гэвч далаад гарц хүдээр нь хоёр их гүрний дунд оршиж байгаа монголыг зорих жуулчдад хамгийн өндөрлөлтэй асуудал нь гид бүтцийн асуудал болчиход байна. Олон улсын нислэг нь ганц нэгэн улс хооронд явагдаж байгаа энэ байдлыг өөрчилж байж л одоо манайхны мөрөөдөд байгаа жуулчд сая саяараа ирэх боломж бүрдэх учиртай маа. Монгол Улсын Засгийн газраас Мьяд компани болон одоо дотоодын нислэгүүдийг нэмэгдүүлэх чиглэлээр гадаадын урсгалыг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх юм шийдвэрүүдийг гаргав. За энэ чиглэлийн бодлогыг гаргахад бид бол манай яамны хувьд бол энэ саналыг одоо нийт төдрийн засгийн газрын хуралдаанд бид нэр оруулах гэж байна. Өнөөдөр олон улсын стандартад нийцсэн ажилчлалын үйлчлэгээ үзүүлж байгаа компаниуд гарын хуранд багтахаар цөөн дотоо байгаа. Дээр нь үнэ өртгийн хувьд харьцангуй өндөр байдаг нь ирсэн жуулчин дахиж ирэх сонирхолгүй болгодгоо. Энэ байдлыг өөрчлөхийн тулд ажил жуулчлалын салбарын стандарт үн тарифын нэгдсэн бодлогыг батлах шаарлалтаг Монголын ажил жуулчлалын холбооныхан хэлж байна. Олон талын учир шалтгаантай нэг талаас макро эдийн засгийн нөлөөллүүд өөрчлөлтүүд байгаа. Нөгөө талаас бол бас нэг тал нь бол ажил жуулчлалын компаниуд хоорондоо нягтарч бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ нэг багцад оруулснаар үнийг бас харьцангуй ашигтай ашигтай байх талын үйл ажиллагаа менежмент бол бас дутагдaltaй байдаг. Үнийг нөхөх хэлбэрийн нэг нь бол ийм үйлчлэн яармаг хамтын ажиллагаа байгаа. Энэ ч учраас энэ үйлчлэн зөвхөн энэ компаниуд өөрсдийнхөө үйл ажиллагааг танилцуулаад ах зогсохгүй. Бас энэ хоёр өдрийн арга хэмжээний үеэр ажил жуулчлалын салбарын тулгамдсан асуудлууд хэрхэн хамтарч ажиллах талаар хилэлцээр яриа дугуй ширээний хилэлцүүлгүүд явагдана. Дэлхийн ажил жуулчлалын салбарын хамгийн том үзэсгэлэн тооцогддог ITB бэрлэн үзэсгэлэнд Монгол улс анхудаа түншлэгч орноор оролцсон. Энэ онд жуулчдын том өмнөх жилүүдээс 200 орчим мянгаар нэмэгдэх тооцоог салбарын ямнаас хийгээд байна. Гэхдээ дэд бүтцийнхээ асуудлыг шийдэж сайлаа бэлтгэхэр сава бэлт гэдгийг адилаар ажил жуулчлалын салбарынхан өөрсдөө олон улсын стандартад нийцсэн үйлчлэгээ үзүүлдэг болох нь энэ салбарыг хөгжүүлэх хамгийн ихний алхам байж болох юм а.